Найз нь штэ. Аялангаа нэг баавгай гэж харуулъя заа юу. Эд эрхтнүүд нь үн хүрэх байх шүү аа. Үгүй, зүгээр сайхан нэг агаар авчаад л ирээ л дээ. Юу баавгай маавгай агнах вэ? Чимээгүй байгаарай заа юу. Найз нь штэ. Ганц л буудна. Яах гээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм? Болж үзээ боль. Ээ хүүрээ. Ээ зугтаарай. Зугтаарай. Амиа маа бодно шүү заа юу. Хөөй, тэгээд би яах юм бэ? Хүрээд ирлээ штэ. Мэдэхгүй, би яаж мэдэх юм? Энэ мудлаа хоёр хүн даахгүй шүү заа юу. Наагуураа нэг юм учраа олчихоо. Хүнд битгий гай олчоорой хөөй. За яах вэ? Яах вэ? Яана. За. Хөөй хүнээ. Худлаа битгий жүжиглээд байгаарай. Үхсэн юм шиг эвдлээгээд би явахгүй штэ. Би чамайг алгадах уу яах вэ? Аа? Муу сайн хөглөгнүүд баавгай зүгээр ойлгохгүй яагаад өдөөд наа? Уучлаарай агаа. Би бол таныг агная гэж бодоогүй байхгүй юу? Надад буу ч байхгүй. Тэгээ ямар новш нь буудаад байгаа юм бэ? Аа, нөгөө харин юу л да харин манай Аа, тэр модон дээр байгаа гар уу? Ээ, чамайг хаяа шаачихсан байж төгшөө. Та бид хоёрыг уучлаарай. Гуйж дахиж ийм үйлдэл гаргахгүй. За яах вэ? Уучлалаа. Та хоёр одоо яв яв. Ахиж битгий ан хийгээрэй. Наад гөлөг чинь сая юу гэж юм? Сая чамтай нилээ юм яриад байсан уу? Мажаар нэг бууж ирч нэг ганц хусалт юм уу гэж бодож ирсэн болчлоо л. Аа, харин чамайг л сая нилээ хараалаа л та. Хөгийн лалраах, уншгүй өлөгч минь, аймхай гичий минь. Нэг иймэрхүү баах юм ярьсан. Айгаад зарим үгийг сонсч чадсангүй. Өө тийм үү. Йоо, ямар харилцааны соёлгүй баг вэ те? Йоо, саяны мод бүр яг хугарах шахлаа шүү дээ. Хоёулаа гарсан бол бүр баларх байжээ. Ямар азаар чамд хэвтэх газар олдвоо те? Аа? Йоо. Яна. Яадаг мөн новш вэ? Хөөх, танай энэ найз чинь жинхэнэ түгжил юм даа. Би бол ахиж битгий ан хийгээрэй гэж сануулах гэж байсан юм. Ой, чи яах гээд байна? Ганц буудаал үз тэглээгээ чи үхчээгүй штэ стам. За, уучлаарай. За юу, уучлаарай. Ганц алгадаал үз тэглээгээд үхэхгүй үстэй чи. Уучлаарай заа юу. Аа?.